дэд ерөнхийлөгч байсан. За төсвийн байнгын хороонд дарга байсан. Тийм учраас би бас энэ төсөв хөрөнгөтэй холбоотой юм асуунаа. За нэгдүгээрт засгийн газар бол вакцины асуудал дээр маш буруу бодлого явуулсан. Та нар эхлээд Монгол хүнийхээ эрүүл мэндийн асуудлыг нэгдүгээр тавих байсан. Өнөө маргаашийн вакцинжуулт гэхээсээ илүү Монгол хүний эрүүл мэнд энэ вакциныг хийлгэснээр цаашдаа 20 жил 30 жил энэ хүний эрүүл мэндэд ямар нөлөө үзүүлэх юм бэ гэдэг дээр маш сайн судалгаатай ажиллах байсан байтал ажиллаагүй. Энэ 10 их найдаасаа нэг 40-50 сая долларыг зарцуулаад аль эрт захиалганд оруулаад дэлхийн хамгийн сайн вакциныг ард иргэдэд авчираад яагаад тариулж болоогүй юм бэ? Ганбатар хэлжсэн шүү дээ. Та нар тэр Израиль улсын хилгээд хамгийн сайн вакциныг авчирч болдгоо мөхөд та нар инээлдэй шоолоод л юу юу гэлээ. Өнөөдөр та нар хэвлэл мэдээлэлээр явж байгаа юмнуудыг харалт та. Вакцинууд ямар их одоо сөрөг үр дагавар үзүүлж байна? Хүмүүсийн гэнд өөрчлөлт орж байна? Тарих толгойн өвчтө болж байна? Ийм бахад та нар яагаад энэ ард иргэдэх эрүүл мэндийг нэгдүгээр тавьж болоогүй юм бэ? Маш их мөнгө шидэж өгсөн. Эндээс захиалгаар мөнгө өгөөд иргэдтэй вакцины авах хэрэгтэй байсан. Дээрэс нь маш хугацаа алдсан. Монгол улс бол энэ дотооддоо алдахгүй нэлээд удаан барьсан шүү дээ. Гэтэл энэ дээр шууд залгуулаад вакцинуудаа аль эрт захиалж авчраад үрж тавьж байгаа л иргэдтэй тарьсан байсан бол өнөөдөр эдийн засагт ингэж их алдагдал гарахчгүй байсан. Энэ 10 их найдыг зарцуулах шаардлага гарахчгүй байсан. Тийм учраас та нар нэг гараараа эдийн засгийг бол ерөөсөө боомлж унагж байгаа шүү. За би тэр алтны талаар асуух гэсэн юм а. 23 тонн алт хүлээж авлаа гэж байна. Тэгэхээр ковидгүй үед бол 5 тонн. За одон төг шин нэмэлт юм. 5 тонн алт бол дандаа Монгол улсын хилээр нууцаар гарч исэн байгаа. Тэгээ ер нь энэ мөнгө ер нь яаж цэвэршдэг байсан юм бэ? Эн дээр ер нь хяналт тавьж чадчихсан юм уу? Энийг хариулт авъя. Хоёрт энэ 3 их найдыг зарцуулна гэдэг ипотекийн зээлд энэ Монгол банкныхаа хуультайгаа зөрчилдөггүй юу? За сүүлийн асуудал энэ төсвийн алдагдлалт ер нь шин сайд ямар дүн шинжилгээ хийж байна вэ? Өмнөх одоо засгийн газар бол ерөөсө бүх хүчээ нөөцөө шавцсан шүү дээ. Тэгэхээр одоо энэ шин сайд ер нь цаашдаа яаж энэ төсвийн алдагдлаа харж байгаа юм бэ? Дөрөв асуулт. За болдгийн жоохон сайд. За эхний асуултанд манай эрүүл мэндийн сайд бас нэмж мэдээлэл өгөө. За хамгийн сайн вакцин гэж хүмүүс их асуудیں۔ Одоо бид одоо бол ер нь олдож байгаа вакцин л өөр хамгийн сайн вакцин болж байна. Дэлхийн нийтээрээ өөрөө энэ вакцины уралдаанд явчихна. Хоцорсон гэж ин би бол энтэй санал нийлэхгүй байна. За бид ямар ч байсан хүн ам зүүн. За энэ мэн одоо бидэнд бас нэг талаар энэ вакцины уралдаанд боломж гарах тоо хэдиж бид сайн ажиллахгүй болвол энэ том уралдаанд хоцрох маш өндөр эрсдэлтэй, маш өндөр эрсдэлтэй. Бид Азиадаа ямар ч байсан нэг ихний 5 орн явж байна. Одоо том гүрнүүдтэй харьцуулах юм бол харин ч одоо хувь хэмжээний хувьд дээгүүр явж байгаа. Тэгэхээр энэ бол хоцорсон үзүүлэлт октоос биш. Хөрөнгө мөнгөний хувьд бид вакцинда зориулж бэлдсэн ба. Зорилтод 60% та хийх дэлхийн эрүүл мэндийн байгууллагаар баталгаажсан ямар ч төрлийн вакциныг авахд бид бэлэн байгаа. Хангалттай бүх гэрээ хэлцээрүүдэд хийцэн байгаа. Эхнээсээ орж ирээд вакцинжуулт маань өнөөдрийн байдлаар 26% та явж байгаа. Энэ бол одоо гол хортой биш. Энэ вакцины талаар сайн муу гэж төрөлмийн байгууллагаар баталгаажсан энэ талаар төрөлмийн сайд маань бас нэмж хариулаараа. За хоёрдугаар асуудал тэр алтан дээр 5 тонн нууцар гарч ирсэн гэхийн за ёстой энэ тоог сайн хэлж мэдэхгүй байна. Энэ одоо гаргадаг суугийн гүшүүн өөрөө их сайн мэддэм байгаа ч дээ. Хэдэн тонн гардаг байсныг хин яаж мэдэх вэ? Ямар ч байсан 23 тонн гарсан гэд 23 тонн төв банкны тушаагдна гэдэг нь тэр хэмжээгээр ямар ч байсан далд байсан эдийн засаг ил болж байгаа л юм тоо. Зүү арга хэмжээ авсан байна. За дээрэс нь гадаад зах зээл дээр алтны үн өөрөө их боломжийн байлаа.
За тийм учраас Дүв банкнд алт тушаалтууд нэмэгдсэн. Одоо банк шаардлагатай үед одоо үнийн тохиромжтой үед нь экспорт хийж өнгөрсөн оны төлбөрийн тэнцэл дээр одоо маш нааштай эрг үзүүлэлт нөлөөллүүд гарч ирсэн. За ипотекийн зээлийн хувьд 3 их найд гэж ингэж төлөвлөж байгаа. За үүн дээр энэ бол 2006 оноос хойш үй үеийн засгийн газар төв банктай хамтарч хэрэгжүүлж ирсэн ийм хэсэг юм. За энэ бол эдийн засгийнхээс илүүтэй нийгмийн маш өндөр ач холбогдолтой. Хард олон нийтийг орон сууцуулах, нийгмийн дундаж давхаргыг бий болгох эдийн засгийн хамгийн гол хөшүүрэг нь өөрөө энэ байдаг. За энэ 3 их найд төргөөс 2 их найд нь бол цэвэр яг ипотекийн зээлээр явна. За 1 их найд төр хүртэл нь бол энэ 4 жилийн хугацаанд төсөв болон бусад одоо их үсвэрээр дид үтцсэн ийм санхүүжилтүүд хийх орон сууцны зээлийг орон сууцны үнийг одоо буулгах бүхэл боломжуудыг одоо энэ дид үтцээр дамжуулж бий болгоно гэсэн ийм зорилго агуулж байгаа ийм төлөвлөгөө байгаа. За төсвийн алдагдал гэж байгаа. Тэгвэл төсвийн алдагдал бол өөрөө хуультай. Төсвийн доктортой хуулийн хууль гэдээ байж гэн. Жил бүр бид төсвийн алдагдлыг шаттараатаа бууруулах ийм хуулиар үүрэгтэй. Энэ үүргийнхээ өрөнд л ажиллана. Энэ жил бид 5.5% дотоод үнэ өтөгдөнд харьцуулсан ийм төсвийн алдагдалтай байна гэдээ хуульчилсан байгаа. Энэ өрөндө ажиллана. Хойдн жил 3%-аас доош оруулна. Тэрний хойд сад гүцэж харуулж. Тэм учраас хатан жигшүүнээ бид энэ дээр маш ийм нарийн төлөвлөлтсөн хуультай учраас бид хуулиас гадуур болов ажиллах ийм орон зоо байхгүй. Шаттараатаа бууруулна, төсвийн сахилга батыг сайжруулна. За бидний оюун эрдэнэ ерөнхий сайдын засгийн газрын хамгийн том төсвөөр барьж байгаа бодвол бид төсвийн шинжил хийнэ. Төсвийн шинжил хийнэ. 2022 оны төсвийг бид одоо удахгүй их хурл танилцуулна, төсөв өрөөний мэдгдлээ оруулна. Энэ дээр нэлийн одоо төсвийн шинж одоо шинжилгээний шинж чанартай ийм хэлбэрээр өргөн барина. Энэ дээр одоо гишүүд маань хамтарч дэмжиж ажилласаа гэж үсч байна. За 85 инк хол цаад ирэнд асуул. За одон туяа гишүүний асуултанд хариулъя. За энэ SARS-CoV-2 энэ вирусын тархалт дэлхийн нийтэд цар тахлын хэмжээнд тархснаас хойш жил гаруй хугацаа өнгөрсөн. За үүнтэй холбоотой вакцин жуулт маань бас богино хугацаанд гарч ирж байгаа. За одоогоор дэлхийн 153 улсад одоо 85 төрлийн вакцины бас туршилтын ажлууд хийгдэж байгаа. Эмнэлэг зүйн туршилтын ажлууд. За вакцин болгон бас харилцан адилгүй. За вакцины дараах хариу урвал бас мөн зарим вакцин дээр бас харилцан адилгүй байгаа. Тэгэхээр манай улсад орж ирж байгаа вакцинууд бол бүгд 4 төрлийн вакциныг бид нэр хүний эмийн зөвлөлөөр бүртгэж авсан. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас AstraZeneca болон Pfizer вакциныг бол бүртгэсэн байгаа. За Sinopharm вакцин бол эмнэлэг зүүн 2 дахь туршилтаа даваад одоо түн удахгүй ирэх 7 өнөгт дэлхийн эрүүл мэндийн байгууллага бүртгэж авна гэдэг мэдэгдлээ өгсөн. Энэ вакцин маань бас Sinopharm вакцин Европын бас холбооноос туршилтыг давж сертификатаа авсан анхудаа Европоос бас чанарын шаардлага хангасан гэсэн ийм сертификатыг авсан вакцин байгаа. Одоогоор манай улсад вакцинтай холбоогоор гарсан хүндрэл байхгүй. Биднес вакцины дараах бас тархалт хэр тогтж байгаа талаар судалгааны баг гаргасан, судалгааны ажлууд хийгдээ явж байгаа. За одоогоор AstraZeneca вакцины холбоотой мэдээлүүд нь олон нийтийн сүлжээ болон зарим улс орнд бол бүртгэгдсэн байгаа. Энэ бол аль бие ёсоор энэ вакцинтай холбоотой гэсэн тийм мэдэгдэл мэдээлэл одоогор хараахан гараагүй байгаа. За 8-р цайд 80 их хурлын гишүүдийн өглөө нам амглан ялтгах юм. Энэ 20 оны 4 сарын 29-нд батлагдсан ковидын хуулийн зохицуултаас би таа бүхэнд бас ойлгомжтой байхын тулд 2-3 заалт
хэлчихье гэж бодсон юм. 7-1-1-д засгийн газар урлагыг хамгаалах арга хэмжээ авах хэрэгтэй. Бас жилийн төсвийн зарлагыг нэмэгдүүлэхгүйгээр төсвийн зохицуулалт хийх юм хэрэгтэй. 7-1-5-д цалин орлогын орлого нь тассан иргэдэд санхүүгийн дэмжлэг үзүүлэх юм зөвшөөрлийг хурлаас өгсөн. Өчигдрийн тэр 300 мянган төгрөг болвол хуулийн энэ хувь заалтын хүрээнд засгийн газраас шийдвэрсэн шийдвэрээ гэдэг нэг дүгээрт хэлэх гэж бодсон юм. За, Эрдэнэтийн үйлдвэр улсын мэдэлд байгаа учраас энэ цахлын эхний үеийн хүндрэлийг авч харсан. 650 тэрбум төгрөгийг тэр гэрэл цахилгаанд хогилдуу юмний шийдвэр гаргасан. Бас сургууль цэцэрлэгүүдийг одоо нойлын асуудлыг шийдвэрлэхэд 100 тэрбум төгрөг улсын хурлаас гаргахаар шийдвэрсэн. Гикметер нийт дүнгаараа 760 тэрбум төгрөгийг Эрдэнэтийн үйлдвэрийн өнгөрсөн оны үйл ажиллагааны орлогоос энэ цар тахлыг давж гарах арга хэмжээнд зарцуулж байгаа. Цаашдаа энэ үйлдвэр энэ янзаар ажиллах шаардлагатай гэдгийг амьдрал бидэнд харууллаа гэдгийг их хурлын гишүүдэд бас хэлчихэн зөв болов гэж бодчихно. Оюу толгоон тухайд зогсоон зогсохгүй гэсэн маргаа нойлын жилийн орлын сонгуулийн өмнөдөө явсан. Оюу толгоо зогсоогүй учраас өнөөдөр татврын нөрөөдөлж энэ нэг их найт өг. Нямдар цайд нэмэлт цаг үе асуултнаа дуустлаа. Оюу толгой зогсоогүй учраас татврын нөрийн нэг их найт өгөргөөр энэ цар тахлын хоёр дахь тавлгааны бэрхшээл арталд ард түмэн засгийн газар хоёр гарч байгаа юм гэдгийг хэлэх хэрэгтэй. Гуравдугаар тэнд вакцины тухайд сайн муу вакцин гэдэг яриануд байж огтаарахгүй. Энэ орсын вакцин, AstraZeneca, хятадын вакцин гэсэн гурван гол вакцины хооронд л асуудал явж байгаа. Аль аль нь хэргилж байгаа. Цаад талд нь геополитикийн өрсөлдөөний аль нэг нь харлуулах юм телевизийн захиалгын юмнууд гадна талын телевизээр зөндөө явж байгаа. Энд давтаж вакцинуудыг сайн муу гэж ялах яриаг энд гарах нь зөкстэй биш. Би жишээ нь орсын вакцин хийлгэсэн. Өчигдөр хоёр дахь дунгийн хийсэн. Яах ч гээд байлаа. Миний таньдаг хүмүүс AstraZeneca хийлгэсэн. Урд айлын вакциныг хийлгэсэн. Бүгдээрээ л хэвэн явчихна. Ингээд судлагдаагүй, тоологдсон, яригдаагүй айцыг цаашаа экономийн дунд тарааж хэрэггүй юм байна. Ер нь бол энэ дэлхийн эрүүл мэндийн байгууллагын чинь 70%-ийн санхүүжилтийг Америкийн нэгдсэн улс хийдгээ. Трампын үед эндээс гарчсан байж байгаа сая Байденийхнийхээ зарилгаар буцаж энэ дэлхийн эрүүл мэндийн байгууллагын гишүүнээр орсон. Цаашдаа бодлого тодорхойлоход энэ улс дэлхийн эрүүл мэндийн байгууллага бас тодорхой төвшөнд нөлөөтэй байх зураг харагдаж байгаа гэдгийг гишүүдэд нүүг хэлэх нь зүйтэй гэж бодсон юм. Засгийн газрын тухайд бол Уян Эрдэнэ сайдын засгийн газрын тухайд хөрөнгө засгийн ерөнхий сайд тэр хэл хааж байхад би жишээ нь гентийн шийдвэр гаргасан. Тэр маш хүнд шийдвэр байсан, гаргаж чадсан, үр дүн гарсан. Тодорхой хугацаанд оруулахгүй байж чадсан. Уян Эрдэнэ сайд засгийн ерөнхий сайд болчиход энэ вакцинтай гоцлтой ажлыг бичлэн гоцлтож байгаа. Энэ вакцин чинь хөрөхгүй тасалдаад маш хүнд байгаа шүү дээ. AstraZeneca ч хөрөхгүй байгаа. Орсын вакцин ч гэсэн гадна талдаа хязгаарлалтанд орох дотоодынхаа гэрэгцээг эхлэн чангана гэд хэлчихсэн. Урд айлын вакцин ч гэсэн бас ийм байдалтай байгаа шүү дээ. Ийм хүндрэлтэй нөхцөлд ерөнхий сайд, манай холбогдох сайд нар сайн ажиллаж бас боломжийн хэмжээгээр вакцин оруулж ирсэн шүү. 3 сарын 23-нд эхний вакцин оруулж ирээд тарина гэж ерөнхий сайд ирж байхад би дотор итгэхгүй сууж байсан. 22-нд орж ирсэн, 23-нд тарж ирсэн шүү дээ. Чадхгүй нэ засгийн газар яг энэ асуудлаар очих хэрэгжүүлж байгаа гэдгийг би бас гишүүд мэдээллийн чанартай хэлчихе гэж бодсон. Баярлалаа. Эхмээр хасуурын ган үе гэшүү.